Энийг балаан эмчүүдээ арай яв яв ой. Хүрцэн. Намайг одоо өөрийг нь тооно гэж бодоод байгаа юм байна. Don't stay awake for too long. Don't go to bed. I'll make a cup of coffee for your head. I'll get you up and going out of bed. And I don't stay awake for too long. Don't go to bed. I'll make a cup of coffee for your head. I'll get you up and going out of bed. And I don't Йоо ямар сонио өдөр вэ ч. Цаанаас ал хамаг ни хамаг үе мөч ингэнэл зүгээр залхуу үрэтэх. Үгүй чинь гэр орон цэвэрлэг их шиг. Хүч нэрээ их шиг чи нэрээ миний хүү рүү явцсан шүү дээ. Яана одоо яаж энийг хөшин ацхтай насыг бараад тавьц. Нэг юм. Яа юм охин минь байсан бол нэрээ одоо ч урдуур хоогор бөмбөгнөл нь шал шавха ширээний тоос мос арчил гүйж байгаа даа хөрх юм. За ингэсгийж байгаа л босол цэвэрлэе та. Оо ээж, унтаас ирчихүү та. Унтаас ирэх үү ахав дээ. 5 минут унтах гэхээр ганцаараа бутаа. Юу хийгээд ганцаараа яриад тэгээ солиороод байд юм бэ чи? Аа? Ганцаараа ярих юу байх вэ? Зүгээр ингээд жоохон чанга бодчихлаа. Наа миний охин одоо хоёулаа үлдлээ. Цаадах чинь яваад өглөө энэ гэр орныхнд байгаа байдал хардаа чи юу ч хийдгүй байсан харагдаж байгаа байхгүй юу? Аа? Хийштэй ээж. Тэр охин байсан бол хаталтаа чи бүх юм заваараал новширсан энэ одоо цаансар болох гээд байна. Энэ одоо ингээд гэр ороо зэрэг бууз муузаа хиймээр байна шүү дээ. Бөмбөгнөл худлаа яриа суугаадах юм. Хийнэ хийнэ ээж ёо. Йоо ёо хийнэ гэж аль чи нааширтаа хүй хүй суугаадах. Энэ гурил авчрах гэж байна. Йоо ёо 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 ингэдэг юм. Яаж зурдаг лээ. За болоо бол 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 би ядаж чи өөрөө зуурчин. Чи та ямар хэцүү юм бэ энд. Хүн амьд үсэж гасарсан биш яваал өгсөн бидтэй тэр чин сайхан тэгээд чи яа гарч тэр сэтгэл санаагаа сэргээ мэргээгээд тэр дэлгүүр мэлгүүр ороод тэр нөгөө юм зум авах мах ав тэгээд сэтгэл санаагаа сайхан болгож хүрээ тэр заяа ижин гэрэл гурил мурлаа зуураад мах захаа татаад байж. За бити багга шиг эмороор хөсөж хүчээдгүй эмороо гэж юу байд чи. Хурдан явчаад ирээрээ. За тэгвэл энэ юм хийж өгөхгүй байгаа охиныг юм хийгнэ. Байна уу? За юу вэ? Доктор Стрэндж яг хуцсан байлгүй чи. Юу вэ миний ангийн анд? Маа. За, гү чи чи одоо нэг Аз ч гинүү юутэй ч гинүү нийлээд кино мэнон тоглоод ваа яа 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 яа. Монгол ч цагаансар болох гээд байгаа шүү дээ миний өгшөө. Эд золгох юм уу чи? Тий. Тэгэд яах гээд наа. Найз найз нөгөө тэг охиныхоо залуу үеийг л аваад ирмээр. Тий. Цаа чи гараа явцаа. Тий. Тэгээд тэгэхгүй бол монголчин цагаан сар болоод бууз мууз хийхэд оройтлоо тий. Миний мөн охин ч уул залуудаа сожгонд шожгондог байсан юм а тий. За чи тэгвэл найз руугаа газ явуулчих уу? За. За найз нь хүлээгээд байж за. За за тэр хооронд нь уулзаж муулцуулахгүй би мэднэ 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 мэднэ. За. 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 Ингээ болгочлаа шүү. Хараас гарч. Үгүй яна би хаана ирч вэ? Хаана ихэвдээ миний охин чи энд геймд ороод ирсэн байна. На тоглосон юм а тоглосон. Ээжигээ танихгүй байна уу? Мөө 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 мөө. За суу. Аль тайлбарлаад өгч чи битгий цочоодорой заа юу. Чиний хөгшин үе чинь хөдөлж өгдөггүй юм зүм хийж өгч чаддгүй. Тэгэхээр би чамайг тэрийг түр гаргаж чад чамайг би өнгөрсөн чинь дуусчлаа. Залуу үе чинь дуусчлаа. Чи юу ч чадахгүй хөгшөрхөөрөө. Чи та тэгтээ ямар амар хөшөрсөн юм бэ? Аргагүй шүү дээ. Одоо ээж нь бас 10 20 жил боллоо шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр ээж хөгшин мөснөр дуудаад тараагаад байдаг шүү дээ. За яа. Миний охин газ хойлоо бууз муузаа хийж гэдэг. Миний охин их шиг ахаа сарыг тэр нөгөө онгорхой тэр цонхороо гараа. Яа за юу. Миний яваач хойлоо одоо бууцаа хий. Бууцаа. Тийм ээ. Чи юусе хөгшөрхөөр айгүй ачаагүй юм биш гэд худлаа гэл залуудаа ягаад одоо бас тэр гурил аваад тэр бус тийш аваад ирчдэг. За. За миний охин гамбарзаа гурилтаа аваад Улаанбаатар гурилстэй над чи Баатар нэ Баатар. За. Мөн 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 байлгүй яад юм бэ? За за гурлаа зур. Үхээ нэр энэ ямар сайхан гурил вэ миний охин. Үгүй энэ устаага шаргалтаад энэ жилийн цагаан сарын бууцтай үнэхээр сайхан болох нэ. Үгүй ямар муу азар бүү мó охиныхоо бас нэг дуудва. Тийм байгаа зээж. Харин тийм. Энэ нэштэй те. Яг дээд гурил шиг Улаанбаатар нэгдүгээр гурил ахгүй юу? Ухай. Хөөлд олон цавуулаг өндөртэй. Тэгээ устаах чадвар нь бас гоё. Тийм ээ, тийм харин тийм байлээ би харин анзаараад байгаа юм. Тийм байгаа. Аа. Бууз хуушуур, талах нарийн бов, тэгээ ер нь бүх л хоол нь тохиромжтой. Яг дээд гурил шиг Улаанбаатар нэгдүгээр гурил ахгүй юу? Үгүй ямар гоё юм бэ? Наа чи нэр хүний дээд гэдэг шиг юм а тийм ээ. Хүш миний охин. Хүш тий ээж чамайг дуудсан гэсэн. Мөнөө нэрээс үнээр сайхан байна. Үгүй хараа. Чи хөгшрөө заяа бүр За. бүр бүр юм хийж чадах болцсон заяа бүр. Би юу? Тий бүр их шиг за За чи тэр чи танихгүй. Хараа миний охин хараа одоо ингээд ингээ бууз мууз гэсэн янз бүрийн чимхэд идэхэд урамтай. Тийш дээ, Тий тий. тэгсэн чи чи хараа ингээд хөгшөрсөн чи нэг лам бууз гэдэг үүдэн штэ. Цууцсан юм шиг ингээд нэг сөнөө. За. Өсөө нэгэд майнууд дээрээс шахацсан юм шиг тэгж чимхдэг болчих чи бууцаг залхуураа түр ингээл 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 айгүй муухай болцсон юм чи. Тий, тий миний охин бити юм залхуураараа одоо одоо чи ингээд буцаатай анхаараарай заа юу. За. За юу. За миний охин мах гисэнгүү дахиад махаа сайхан татаад над дээд гурлаараа сайхан Тий, тий ингээд ингээд тий. сайхан бууцаа хий шүү заа юу. Тий, тий. Өө, Ямар сайхан. За имэн амарлаа чи бууцаа хий. За ээж бууз алчлаа. Ээ ямар сайхан үнэртдэг юм бэ? Үгүй ямар гоё юм бэ? Миний охин энэ энэ янз бүрийн гоё гоё чимгэлүүд чи өстой гоё юм шүү дээ. Гоё чимгсэн чинь ямар гоё шаргалдаад ямар гоё юм бэ? Яг зэ имэн ээж нь амс амсаад үзэх үү? Тэг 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 ээж. За үгүй. Миний охин чи дээр за. За. Аваад ид. Хамаагүй гараа барь ид. Мм. Ямар гоё амттай юм бэ миний охин. Үгүй миний охин чи залуудаас тэр хоол муул бууз чимгэл мөнгөл давс сууж гоё тааруулдаг байж. Тийм байна уу? Тийм. Хөшрөөл жоохон гундуул болцсон л болохоос нэрээ. Яа гараарэ миний охин. Яа. Мм. Мм. Ямда. Мм. Яасан бэ ээж? Юу вэ? Яасан? Халбар зэрэг хийсэн юм чи төмөр зэрэг шүү дээ. Юу гэж халбар зэрэг юм бэ? Аа, юу зоос хийсэн штэ. Залгичж байгаа юм уу? Залгичлаа шүү дээ ээж нь. Чи хэлэхгүй яасан бэ? Оо. Ингээд дургу үргээд идэв шүү дээ. Балаа за та яах вэ мохно зэрэг. Хэлэхгүй яасан бэ? Ээж нь зоос чинь залгичлаа шүү дээ. Хийсэн штэ ээж та. Тэг юу юуг залхиад За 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 зэрэг бууз хийх хийвэл хийх яг юмсан ээж нь ёмдогтой л байх юм шиг байна. Ер нь бол зоос мо залгицсан. Тэг яах вэ гэдэг ингээд хажиж шүү дээ. Бууз бууз. За, за. Цагаан сарын бууз миний охин ер нь амттай болно гэдэг чинь тэр жилийнх өнгийг тодорхойлж байгаа шүү дээ. Тийм ээ. Я миний охин нөгөө хөгшин үуч өрөөд ирэх юм бол та ингээ ууц бодохгүй байхгүй юу? за Цэцэн одоо га. за тэгээ. Юу вэ? Юу болоод байгаа юм бэ? Авсан. За авсан. Яасан бэ ээж? Энэ одоо яаж байгаа юм биш байхгүй. За Яна би хаана ирч вэ? хаана байдیں чи? За суу миний. Хин бэ? Гиш. Шахгүй. Хаана ирдэн чи? End game дороод ирсэн байна. Шахгүй. За. Чи Infinity War дороод ирсэн байна суу. За. За авсан. Хин бэ? Ой энэ хүүгийн бодол мөн үү? Биш ээ биш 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 биш. Чи өөр виртуал руу очиж гад. Аха энэ биш гинэ.